За сайн байцгаана уу төрчтэй. Шөнийн 10 цаг 18 болж байна. FNAF 2 тоглох гэж байна. За. Та нар 24-ийн 4-ийн мэдэх баг тий. Freddy нүүд 3 цаг болохоор бүгдээр ер нь хөлтөө байгаа. Хонгийнх нь Bonnie хөлтөө ха дараа нь Chica хөлтөө Freddy. Өөр тоглоом тоглуулах юм эсвэл коммент хийж бичээрэй. Нэг цаг бүтэн байна. Нап ер нь 7 өнөгт 2-3 удаа гарах ха. Гараар судлах ба. Гэтэ 3-аа судлах ба. Нэг мусик бокса нүүлтэй сана мэдэн тээ. Жога аймшийн талтал юну тоглох ба. Тоглоом. Бонни хөдөлсөн байна. Шууд энэ цараг. Камер 3 дээр. Бонни амгийн түрүүнд хөдөлсөн. Дараа нь чик хөдөлсөн. Хоёр тоглосон цаас өгүүлсэн байна. Chica was camera steady water. In the test room. Chica. Thank you.
Chica байхад ер нь удаан камера ядлахгүй удаан. Freddy-нэс бусдан энэ Freddy-ийг багнаас айдаг байгаа. Алгууллаа. Та мусик бокс ажиллуулахаа бэлтгүүлдэг л гиги. Чиний талдаа орсон маань барыг ялчихлаа. Фрэдди хөдлөг байхын сони. Бонни. Чи чикас байхгүйсэн та. Тэт би нүб юм байна. Татараа тэхээ уулзтлаа. Баяртай.